Монгол даашинз. За, ингээд суруу. Би үлээж болох нь. Болно, болно. За, цаа чи өөр хэлээ. Одоо юу гэх Яа. Яг ч өгш. За, за, бүх юм бэлэн цаа. Машин тэрэг бэлэн. Хамгийн гол нь хулаа олсон уу? Буусан асуудал болсон. Би үргээний аймаг явцаа. Хэн чамайг хүргэнэ гэж хэлсэн? Балгүй. Үргэх юм биш чи мэдээ шилтэй. Үн. Наа чи үргэх гээд ойр мөдөр ороход би чонны хоол болно шүү дээ. Оо. Нутгийн улсуудаар үргээгээд би Франц бол За юу. За. Би буух юм уу? Би наа чи сэргэх гээд ойлгож байна уу? Яа. Ойлгосон. За, хамгийн гол асуудал өөрсдөө хоолндоо. За, замынхаа юмнуудыг авна шүү. Хөөш. Мэдээж аанд явж байгаа чи ганц юмтай л хүн үстэй. Гайгүй авч биш үү? Хөөш. Ганц хараа л аваач. Чи хараа найдаад байгаа. Хангаа нэлээ гасны хараа авчи. Тэгээд хөөш. Хамгийн гол нь шүү дээ. За, бүх асуудлыг чи том болгон за. Авгайтай юу гэж хэлэх гэж байна? Ангелда хямдраас сэргийлэх гэлжгүй. Авгай чи итгэнэ гэж бодож байна даа. Итгэнэ үү? Чи бид хоёрыг нийлээд анд явлаа гэж бодох юм бол авгайг чинь нүдэнд цаана гурван эмэгтэй чон харагддаг юм шүү. Хөөш. Наа чин ан биш, амралтын газар болж харагддаг юм шүү авгай чи. Аа, эмэгтэй хүн ч юм уу? Яах юм бэ? Тэрийг ингэчих юм уу? Супар чи яа. Э, намайг аваа юм гэсээр аваа явдаа. Тэгээ юу юм дэмий эмэгтэй чон юу юм? Хүн чон гэж чаав идэв чи. Би тэгээ юу гэх юм бэ? Өөрөө аргалаа юу. Авгай ч итгэхгүй шүү дээ мэдүү. Чи өөрөө сэтгэ, өөрөө боо. Би нэг арга болсон. Би бол ингэ би шууд ажлаа тараад гэр лүүгээ явж ирсэн. Гэр лүүгээ явахад яг орцны хаалгыг татаад хонхыг дарах гэдэг. Та нараас архиа усаад байна. Юмаш тохиромж байсан. Би архи уухгүй. Яаж нөгөө орж чи намайг архи уулгаа таслаад 403 хонуулсан байж та. Ингээд аваад ирчих яг. Олон юм. Тэгдэг юм шүү. Чи хүнийг тэгээ 3 хоног эрүүжүүлээд байгаа юм шиг. Хөөш, архи уугаараа миний нэрийг барьдаг юм биш. Чи ямар муу, би хэзээ чамтай архи уусан? Зүгээр тэгэл хэлчихв. Би нэг насандаа чамтай архи ууж санахгүй юм байна заяа. Би нэг арга олсон. Би ингээд дэлгүүр явсан. Юу хэдэн төгрөг байна уу? Мөнгө байна. Гэхдээ та нар шиг хүмүүс хүмүүжлгөө новшийн царайтай юм өгөхгүй. Ингээд газар унаа. Яг 3 хоног гадаа хэвтээ. Баазгүй аглуу зодсон. Өөш өөш. Чи 3 хоног гадаа хэвтэх юм бол хөлдөж өгөх юм байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм чи? Ийм тайр хараа, ийм анчаагүй бодолтой. Би хэзээ чамд хар үрж исэн юм бэ? Өө за. Би бол та хоёрын тухай шал өөр бодолтой байдаг байхгүй юу? Гарлаа. Найз туслаас найз чи бүгд асуудалд гэж байцаагчтай уулзаад өгөх. Хэн гэж байцаагч? Оцоолоход байцаагч. Асуудал байх таны шүү дээ. За, нэг хөршин хэдийн өргөлөөс чи хүн ирэхэгдээд болдог. Болцоогоор хэдийн өргөл найздаа зээлэж чи хэдийн хамаагүй чи болцоогоор би та хоёрыг ингэж боддог байхгүй. Нэг нэгийнхээ нэрийг хэлж болохгүй, ойлгож байна уу? Яг авгай нартаа муу нэр зүүн шүү дээ. Харин тийм юм. Би бол авгай дээр ороод ингэ. Манай ингэ сумья нэр дэндүү богино настай байж. Манай авгай шууд хайлаад урсаа шална дээ. Би бол ингэж би таны нэрийг барихгүй байгаа шүү дээ. За хөөш. За тэр яах вэ? Дор дараа нэг арга болоод худлаа ярьцгаач. Би байхгүй хөөш. Сэлэнгэ явах юм уу? Багануур явах юм уу? Сэлэнгээ. За Сэлэнгэд нэг бут руу чулуу шийтгэхэд 5 6 жол гарч ийн заа. Найдвартай юм байна. Өгш. Танайх чинь толгойд. Тий, толгойд. Чи ерөөсөө юм мэдүү. Бид хоёр чамайг дайраад аваа. Чи 22-ын төвчөн дээр зогсож заа. 22-ын төвчөн дээр үү? Яг үнэ. Манай гэрийн гадаа 12 цаг заа. Манайд шууд хүрээд. Хоёр би чамайг аваад хоёр бензин аваад баг. Тэгээ. За юу. За хурж иш хөөш. Дулаан хоцоор. Авнаа. Хараагаа бол. Ардо би яг юу гэх юм бэ? Би чамайг миний найз богино настай байж байгаа юм уу? Бүгдийг ирсэн үү? Ямар гоё. Очих байсан. Долинкор ирж юу? Тийм гоё залуу болцсон байна уу? Яа, харах байсан. Хэдийг нийлж байгаа юм? Баахгүй юу? Яасан бэ мөн шин? Яа, Үгүй яасан бэ? Чам би хаач зүгээр үү? Үгүй яаж чам зүгээр үү? Үгүй чи яасан бэ хэл дээ. Манай энгийн Цэрэн дааж богинохон настай байжээ. Өрсүүлжтэй шүү. Аглуу манай энгийн Цэрэн өнгөрчээ. За тэгээ ээж аваа алчихсан биш юун сүрхий ууж байдаг юм чи. Манай ангийнхан гэрт очие гэнэ. Яаж очихгүй байх вэ те? Очихгүй гэж яах вэ чи? 40 мянган цаас очих. Чи ном уншуулаарай гээд хэдэн цаас өгөх чи. Чи юу яриад байгаа юм бэ? Хүнээс мөнгө харамлаад байгаа юм уу? Энэ шугуулган байгаа шүү дээ. Баярлалаа шүү. Би найз заяа. Юу өглөө өөрөөр л орж ирэх байх. Шинжэнгөө төмсөө ярих гэсэн шүү зэ. Чи ямар вагон төмс барих чи өөр чи. Чи юу гэж байгаа юм бэ чи? Төмс нь дуусахгүй бол хаяа гэх юм уу би? Би явах гээд байна. Чи хаашаа явдیں? Манай ангийн сүм яа. Юу? Надад бас нэг юм. Чи сонсогдохоор сайн ярилтаа чи ойлгох. Би явах гээд байна бас. Хаашаа? Хаашаа явах вэ? Би сая ээжинд очиод ирлээ. Ээж аавыг чи хоёрыг харагддаггүй яаж суусан гэж. Ээж аавын өвлийн ид чинь нааш гарсан байна. Юу өвлийн идш вэ чи? Хавар болж чи ямар юмны өвлийн идш вэ юм бэ? Ер нь малтай босоод хавар иднэ үү 100 иднэ үү ер нь яадаг юм? Би чинь дахиад гарсан байна. Хөдөн ярьж. Одоо юу? Тийм байна. Тийм. Нааш яваад байна мэдүү нөгөө ээж. Я өчийн нөхөд 52 5 мэдэх үү? Тийм. Бал өссөн байж тэрэн дээр. Яасан? Нөгөө мөн машины чинь хороо цолдоод машин өгсөн байж. Тэр тэгээ засч ирж болдгоо юм уу? Чи мэдэхгүй хороо та нар тийм мэдэхгүй гүйцэн дээр нь ажиллаад. Тэр чи би чирж ирэхгүй бол болохгүй ойлгож байна уу? Тэгвэл ойрхон юм биш. Ямар ч байсан эртхэн ирж юм биш. Чи ойрхон би үргээгээд юм гарахгүй байна. Юу үргээх гээд байгаа юм бэ чи? Юу үргээх гээд байгаа юм? Тэгээ гүйцэн дээр нь байгаа мах сүү тосон дээр нь шувуу болж суух юм биш үү? Тэрэнд чи сүрдэгнээд байх тийм. Чи тэр хоосон. Юу хоос гэж хамгийн сүүлд гарах юм бэ? Гэрээ сайн түгжээрэй. Чи тэр гэр эзгүй боллоо шүү дээ одоо. Танай энэ хажуугтын төөр орсон чинь хаалттай байхаар нь чинь ороод ирлээ. Яа, за хөө минь ажил төрлөн дангүй. Сайн сайн. Яа, за одноо минь тэр нуруу бөөрний юм авчирч өгнө гэсэн чинь та нар чинь сураггүй алга болох болсон юм аа нээрээ. Яана ээж нөгөө ойчид өгч гэсэн чинь ажлын зав болохгүй байсан хагаад. Ажтай аль хэнгэрт ирэхээр гэртээ байцгаах болсон та нар чинь яасан муу хоос ээж. Ээж чинь яасан гэсэн бэ? Юу ээж? Наа өвлий чи идэж. Хоош тэр сон. Яагаад байгаа юм бэ чи хүн чочоогоод энэ чи? Яагаад байгаа юм бэ чи? Юу ярьж ирсэн бэ? Оо, яагаад араас ороод ирдэг юм бэ? Ээж өвлийн чи ирж байгааг мэдэхгүй байх шүү дээ. Ээж яаж мэдэх юм бэ? Ээж намайг очиход думаагаатай уулзахад думаа гохор орсон байсан. Юу? Ээж юм. Тэр думаа чинь бурхан болоод 3 сар болж байна хүү минь. Думаагаа орсон юм байлгүй дээ. Аа хөдөөнөөс ярьж байна. Идэж наашаа явсан. Зам Аа чинь гэртээ байгаа. Юугаа яриад байгаа юм бэ? Та нарыг асуугаад сууд болж байна. Аа бид хоёрыг байхад хөдөөнөөс ярьсан. Ичээ. Та миний ээж мөн үү? Юу байлгүй яа тийм бэ? Тэгээд манай идэш ирж байгаа юу? Юу яриад байгаа юм бэ чи? Яагаад байгаа юм бэ? Манай идэш хөдөөнөөс гарсан биз дээ. Манай идэш ирж байгаа юу наашаа? Хөдөөнөөс гарч байгаа юм. Ирсэн. Тэгээд Юу юм? 52-ын даваа дээр машин хороо бимтрээ. Тэгсэн штэ одоо тэгсэн байхгүй нөгөө машин нөгөө оюутны машинаар ичээд хэдий гарсан чинь нөгөө бугаадгийн машин дотор нөгөө чи ирээд тэгсэн одоо нөгөө салтын машин аа авлаа. Унадаг машины дорж ахын том иргэний хороо бэмтэрсэн. Тийм штэ хороо бэмтрээ байсан штэ одоо чи юу гараад байгаа юм бэ? Ичидээ нэг цай хийгээд чи ямар хэцүү юм бэ чи? Хараад зогс. Хараад зогсч. Яа энэ худлаа ярих чи ямар нүгэлтэй юм бэ чи? Яаж байгаа юм бэ? Хаачих гээд байгаа юм. Нөгөө хэдэн харж байгаа нийлээд архи уух нь чинь. Би найзуудтайгаа 2 3 хоног нэг ээж хүүгийн холбоо байхгүй шүү дээ. Хүн нэрмжээ нэмээд хараа мэдэхгүй. Үнэнээ хэлээд явах. 52-ын даваан дээр машины хороо бий. За мэдэхгүй юу За, за. Үнэнээ яриад явж. Та яаж яваа ээж? Ээж. Өө чинь энэ зуун Би тэр 52-ын даваан дээр машин эвдэрсэн яг үнэн юм уу? Үнэн штэ үнэн. Би танд итгэж шүү мэдээ. Яг ичидээ итгээ. Цаад мó хороо хөөх юм нь гомдоо цаад мó цэврээд 22-нд очиод хүлээгээд байгаа мөн найзаас устахгүй найз. Юу чи хүн шүү дээ. Би яаж мэдэх юм бэлээ мэ. Хөш. Шүүнээр худлаа яриулаад чи яасан нүгэлтэй юм. За хэдэ хүмүүн нааш. Та яаж Чи бас нэг хэдэх юм бэ? Өчигдөр манай бар буудаад Ус алдсан уу? Тэр ус алдах чи ямар аймар юм бэ? За тэр дээд манай тэр доодлын айлын хүмүүс жижиг нь бүр амар заяа үзүүлдэг. Хана таазны мөнгө, шохооны мөнгө гэж ээжийгээс нь бүр мөнгө гуйгаад салдаггүй дээ. Ээжид нэг 50 60 мянган төгрөг байвал болох гол юм л та. Чи одоо яаж байгаа би чи худлаа яриад манай хэзээ дор айлтай уулзсан. Насаараа нэг давхад амьдарсан. Хүн худлаа ярьж ядж байхад битгий дээрээс нэмж худлаа яриад байдаггүй. Үнэнээ хэлээд явж болохгүй байна уу? За чинь тоглож байгаа чинь. За чи надад яг үнэнээ яг сонсч. Өчигдөр нөгөө муу Бат чинь биш шүү дээ. Ангийнхаа хүүхдүүдтэй зодолдоод бүр хамар аймар болгосон байна. Одоо яадаг юм байгаа нэг 50 60 мянган төгрөгөөр хамрын одоо янз. Цэрэг халагдах болчихоо юу? Бат цэргээс хүрээ нэрээ. Отгоо моо. Отгоо цэцэрлэг тариг уугаад хүнтэй зодолдоо. Энэ хоёр гурван хүн алхмын газар худлаа ярьж байгаа юм аа. Чи надад надад мөнгө төгрөг хэрэгтэй бол наад чинь 20 мянган цаас байгаа. Чинь мөнгө төгрөг байнга гуйгаад. Би наад ил нэг өгнө, нууц нэг өгнө. Яасан? За чи надад тэтгэврийнхаа мөнгийг муухайраа бүгдээ бариад. Чи өгөхөөр болсон бол та нар зөндөө л өгөх. Одноо. За чи тэрмагийн төрсөн өдөр тэмдэглээ манайхан бааранд булаавч штэ одноо. Өнөөдөр чинь Цэрмагийн төрсөн өдөр шүү дээ. Тэгээ нөгөө манайх нийлээд гэрт нь очих байсан чинь найз нь бол анхнаасаа очихгүй гэж бодож байсан л даа. Тэгсэн чинь гэрээс нь утасдаад ийм тийм юм болчихоо. Одоо ангийнхандаа хэлээд. Та ангийн чинь хүүхэд өнгөрцөн байгааг мэдэж байна уу? Тэгээ та бомбодож байна гэж. Үгүй би ингэж бодсон байна. Одоогийн сайн найз нь болохоор бас гэнэт юм бодчих болов. Жоохон дасгаж байгаад. Аа тэгээ бомбодсоор дасаад юм. Хэд жоохон бомбодож байгаа. Та нар хүнд эмгэнүүл эмгэнсэн шиг эмгэн суух. Хэд хэдээр нийлж байгааг мэдэж байгаа юм уу? 22 мянгаар нийлж байгаа. Чи яагаад 40 яа. Чи нөхрийнхөө хувийг өгдөг юм байна. За би явлаа. Шөнөжингөө төв адилхан буцаад яг 80 чамд үлдээе чи. Би одоо нэг юм. Ана. Цэрмаа ирээ. Гараа явцсан гэж хэл. Гараа явцгаа танаа. Би одоо юу болоод байна? Оо чи миний. Болов. За шүү. Баларсан. Яава. Баларсан. За явъя. Суу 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 суу. Яах нь вэ? Яг гарах гэсэн чинь хаваа. Хаацгаа салгаад болдгоо. Тэгэхээр би хэлэхгүй болж чадаад. Миний найз аглаа богинохон настай байж хэлчихгүй. Яаж? Гэхдээ би чамайг үхэлээгүй. Өнөө маргаашгүй хоногоо хүлээж байгаа би юм байгаа. Би сахина гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь үзэн харъя дагаад ирсэн. Би чам хэлээ битээ битгий Би даа хаад Чи одоо өөрийгөө олохгүй гэж одоо юу? Өө хүйс на дөрвөн давхар орхиод өөрөө дээшээс пижүүтэл зугтдаг байж нөгөөд чи чамайг би чимээгүй. Миний найз би муу гэж биш. Үш нөгөө аглуу чи юм уу? Тийм. Тийм аймар муудсан юм уу? За миний найз би яаж юм? Хэн бэ? Аа найз минь аа Бямба байна. Үш бүр ингэ Яах вэ өнөө төлөө. Яаж юм бэ? Яах вэ хэн бэ? Би Бямбацогтын эхнэр байна. Яах вэ? Яана, эмч тэгээд юу гэж юм ямар эмчилгээ тариа судалгаа юу хий гэж юм? Эмчид үзүүлээгүй. Юу гэж байгаа бэ? Яагаад эмчид үзүүлээгүй юм бэ? Энд чи эмчид үзүүлээд юу болж байгааг нь эхлээ мэдэж авах хэрэгтэй шүү дээ. Юу гэсэн үг юм бэ? Хоёр дахь түргэж дуудааг байж байгаа. Би түргэн дуудаад заа юу? Хэрэггүй найдваргүй гэсэн юм аа. Муу юм. Би араа чиний наад хийморь Хурдан ирээрэй! Боо Үгүй. Үш чи Найз нь юу удаан наслаа гэж дээ. Буугаа гэрээс л болгож үлдээлээ. Хүү юм өгөөд нь штэ аваач штэ. За. Үннээсээ болов. Онц санагдвал орхичихгүй юу да. Алив битгий босч гүйгээд заа юу. Гүйгээд байвал наад би чи юусоо тийхэрхгүй ойлгож байна уу? Хэвтрийн дэглэм сахимаар байна. Ойлгож байна уу? Хүүши. Хурал мурал номголдчихсан байж гин. Чи нэг аяг цай хийгээд өчгөд яадаг байна. Энд их халамжгүй штэ бяги чи нэр. Хүн өвчтэй хэвтэж чинь. Чи одоо ямар ажилласаг аваад байна бэ? Харин тийм ээ. Би яагаад би Би чамд хэдээ хэдээ. Буу дангаа нөгөөдгүн гинлээ. Баярлалаа. Хүн бие мөртөө авчин. Авах юм байвал өөрөө хүрч ирээд авал та. Одоо өгөх юм байхгүй. За л айцаа ууч. За алив найз. За миний найз одоо хай за. Яа энэ хүйтэн чинь тавихгүй бол болохгүй хаа. Энэ хүйтэн чинь Би тавьчих. Би тавьчих. Би Чи би чамд юу гэж хэлсэн бэ? Харин тийм ээ. Чи өдөө чи явж байгаа дагжтай чи яаж хийж байгаа манай араас алчуур наргаад ирлээ мэ. Одоо гайгүй байлгүй дээ. Алийг нэг үнэрлэе. Хөөр хэд юм юм. Яа. За битгий муу ёрлоо дээ Монгол хүн амны бэлгээр гэдэг шүү дээ. Одоо гайгүй болох за. Муу ёрын юм болоод биш. Одоо сайн байна уу та? Сайн байна. Нөгөө өвчтөн маань энэ. За. За энэ гарах. Үгүй биш ээ биш. Энд байна. Оо за уучлаарай. За энэ гаргаад та. Гişүү гарах. За. За нүдэ дээш. Доош. Ань. Бүлтий. Яаж Авч явж хөтөлгөөс арга. Авч явж хэрэггүй би тэр ардаа аягүй их ажилтай. Адуур учир өмсгöd. Энэ хоёр өөрсдөө гайгүй гэж бодоод байгаа шүү. Энэ гайгүй биш. Сая хоёр гурван удаа босч ирлээ. Манай нөхөр буу өгч чинь. Одоо өгч чинь энэ ч одоо эрүүл биш шинжилсэн. Наа чи сэтгэл санааны хувьд гүн хямралтай. Тайз эрүүлэх дараа энэ. Эндээ шүү. Эмч ээ би өөрөө тайвширч. Зүгээрээ нэг тариа идэж. Авч явж гэвчлэхүү. За нэг тариа идээд. Тариа хийлгэсэн дээр юм шиг байна. Жон явслаас тариа хийлгэсэн дээр юм ч. Зүгээр ганцхан хатуулна шүү дээ. Зүгээр зүгээр. Гарын бариад юм. За Эмч ээ би өөрөө тайвширч болохгүй. Та цамцны гадаа суу. Цамцаа хаашаа. Эмч ээ би өөрөө тайвширч. За. Юм ба. Энэ тийгүү. Хүй. За энэ энэ арай гайгүй. Яа! За за за. Их баярлалаа эмч ээ. Зүгээрээ ийм байх. За баярлалаа эмч. Зүгээрээ ийм байлгүй. Тийм тийм болол уцтээ да. Тэгээрээ. Хөөе. Нүх ах нь гадуур хуцаа авчих. Үгүй та чи гадуур хувцасгүй орж ирсэн мэт дээ. Үгүй зүг юм бэ булган малгай залгаа авчих. А булган малгай байна. За яаж чинь одоо? Яаж чинь? Зүгээр үү? Нэг тонон болоод байна. Үгүй. Яаж юу? Энэ миний хэд яалт вэ? Үгүй яг энэ яаж яриад байна? Үгүй нэ. Яриад байгаа юм бэ? Ямар таны хийж вэ? Хүшээ яг хүшээ яна. Тариандаа ингэж байгаа үед гэдэг ойлгож байна. Тийм болов яана. Миний найз Оо нэг гачин боллоо за. За яаж Миний найз одоо хайцаа. Байна уу? Оо миний хүү яасан? Дүү уйлаад байна. За ээж нь одоо очлоо. Яана хүү утсаа дүү нь уйлаад байна гэнэ. Ашгүй ашгүй. Би одоо явахгүй. Яана наад чи гайгүй л гэдэг байгаа даа. Би үлдэж байгаа юм гайгүй хаа. Үгүй чи сайн хараарай. Тариа мариандаа ирэх зүггүй те. Одоо гайгүй хаа тариа идсэн чи заа юу? За чи мэдээ сандраарай. Чи мэдээ сандраарай миний найз. Хүн нэг гачин болоод явж. Чи нэр манай аваг идэгдэл жүжиглээ. Төлөөрөө дээч. Би тавтай тоглолт юм бэ? Ах чи маяглаад байлаа шиг. Тоглоод дээч. Энэ би нэг гачин тулаад байна. Чи одоо яагаад байгаа юм бэ? Би л даахгүй болчихлоо чи. Аглаа үүс. Аглаа энийг хардаа. Донгодоо дээ. Миний энийг хардаа. Харлаа. Харагдахгүй байна. Би чамд идээ идээ. Э ингэж болохгүй шүү дээ аглаа. Зүгээр үнэ идэх газар байсан. Гэ гар өргөд. А? Гар өргөдгөө. Атгуу Аднаа чамайг. Э аглаа ингэж болохгүй шүү дээ. Э би чамд идээ дээ. Бидний үнийг идээ дээ гэдэг. Э явна гэж дээрээ явна шүү дээ. Явж таагаа шүү дээ ойлгож байна уу? Би яад ийм байдалтай явах юм бэ? Зүгээр дээ. Баатаргүй үтэрийг 22-нд очиж хүлээж байгаа шүү дээ. Найз намайг ч найз аваад яваа за. Би намаа алдаа би зүг зүгээр дээ. Зүгээр миний найз. Найз нь аваад явна зөө. Өөш. Чи яхаараа ууцсан байдаг юм? Харин намайг ороод ирсэн чи ууцсан байна. Би Агдуу буу одоо хоёрыг авчирч өгсөн юм аа. Агдуу энэ тавьж шүү найз нь. За найз нь яваад Баатар гүлийн тэзүүж байгаа найз нь яваад баяртай өгсөн. Өө новчоо. Чи ерөөсөө огт уудаггүй чи яхаараа гэртээ ганцаараа ууцсан байдаг юм? Э? Яагаад уусан юм? Э? Найз нь уугаагүй. Уугаагүй. Үнэртэхгүй л байна даа. Найз нь жоохон тайвширчаад байна. Жоохон тайвшраад байна. Чи над хэл ам чи яатсан юм? Чамайгаа танаа. Аглуу. Над хэл ам чи яатсан? Яагаад энэ ийм болчихсон юм? Чамайг гараад явсан чинь толгой нэг тонон болоо. Тэгээд унт. Унтсан. Тэгээ алээ гэж нэг мөлхөөд буцаад энэ новтыг дуудаад энд ирээд нэг тонон тайлан. Таны хийсэн юм уу энэ чирээ? Ямар сонин юм бэ чи? Битгий намайг хайж яваад ээ. За тайван бай, миний хайр тайван бай за юу. Энэ тарианд идаг тогтоох юм болов? Ямар сонин юм бэ чи? Ёстой чи би сая тэнд сууж байгаа сэтгэл нэг хачин болохоор нь орхиод гараад ирлээ. Тойм таттай байхгүй. Ийм. Намайг битгий хайж яваад ээ. Өглөө хоёулаа эмнэлэгт үзүүлье за юу. Эмнэлэгт үзүүлээд наад оншийг чинь тогтоолохгүй бол ёстой болохгүй. Чи ерөөсөө ингэдэггүй шүү дээ. Хайрт нэг шөл хийгээд би за. Сайн байна уу? Одон чимээ нөхөр өөрөө. Сайн байна. За танилцъя. Өөртөө хүрээд ирээ. За сайн байна уу? Одон чимээ нөхөр үү? Нөхөр нь өнөө. А би Цэрмаагийн нөхөр байна. Цэрмаа. Аа. Наад навцаа отож ядаг уурлаа. Наад нам та унтуулаа мэдээ. Гэр мэндийг эргээд ирдэг шүү. Энэ хүн сэтгэлийн гаттай байх гэж юм. Юу тэр вэ? Наад нь талигдаг итнэ мэднэ за юу. Ямар талиг? Манай одноо дандаа л ярьдаг байхгүй. Манай Цэрмаа доор машин дотор час автор тасарсан байна. Одоо машин дотор цөнхөн харагдчихжээ. За одоо алга болцтойгоо манай эхнэр чинь угаасаа аксидент хийж аксидентаа сүйд маань. Одоо машин дотор цөнхөн харагдчих. Одоо алга болцтойг чамайг алга болцтойг манай эхнэр агсраад байна. Дараа нь манай гэр бүлээр сайхан танилцсан шүү. За Цэрмаа цөмөрөө. Талигдаг үү? Манай чи хаашаа явсан юм бэ? А жоохон идаг төсөө байж байна. Өө за. Чи нээрээ намайг яаж хууль? Миний хайртай хэл нь зүгээр болчих шүү. За ийм сонсоор зүгээр болдгоо яа. Чи намайг яаж гуйж юм? Аглуу. Тэгээ үнэнээ хэлэхээр чи явуулахгүй шүү дээ. Чи учраа зүгээ хэлэх юм бол би чинь ямар мал биш дээ. За анх удаа за битгий намайг за уучлаач тий. Би дахиж худлаа хэлэхгүй төхөө. Би юм чамайг хуурч байсан удаа байна уу? Байхгүй. Тэгээд За тий битгий. Тэгээд чи намайг. Яаж вэ? Арай тэр хөдөлж өглөө. Юу гэнэ? Тэгээ алдаа гэсэн чи яаж вэ? Аргаараа тавтаа алхлаа. Алхсаар тэр баян чадсан болчихсон байна. Одоо бүр аргаараа гудамж тоглож байгаа хөл байхгүй. Гар бүр байхгүй. Хөлдөө тусгүй. Одоо явах юм яах юм юм. Яана энэ ч одоо баахгүй юу да. Ямар аймар юм бэ чи.. Худлаа ярьж байхдаа яа юм бэ? Хаа чи нэг хоп мороп 52-ын даваа өдр гэдээсэн чи. Хүний ингэж хуурч байхдаа яадаг чи? За уучлаарай. Юу За чи Тийм аялаад чи ингэж хуурч байхдаа яадаг чи? За чи яриад чи зүгээр. Үгүй. За та зүгээр болчихоорой биш. Үгүй чи сая намайг одоо яаж хуурчаа зогсож байгаа вэ? Би бас уучлахгүй зогсож байгаа юм чи нэрээ. За 1-1 шүү. За дахиж худлаа хэлэхгүй шүү. Ёстой би юунд За би ч бол чамд тангараглаа. Би ч худлаа хэлэхгүй. Чи намайг ёстой тангараг өөрсөн тангарагласан нэг зүйл яавал ягаараа мэдүү чи. Би ч гэсэн чамд тангараглая за. Чи надад тангараглаа. Би хуурахгүй. Би бол хуурахгүй. За ингээд дуусаа. Муухай шүү дээ тийм үү? За. Нэг нэгнийхээ итгэлийг эвдээ тийм үстэй. Ёстой би тийм шүү дээ миний хайртай. Энэ хагас найзууд анж хоёр юу гэж. Өвгөө. Өө. Манайх эр тав дахьд Сэлэнгэ рүү семинарт явах юм байна шүү дээ. Сэлэнгэ рүү семинартаа. Тий. Тийм үү? Аглуу. Ирэх сарын 15-аар манай ангийн. Тэгээд газар унаа. Яг 3 хоног гадаа хэвтээ. Баатаргүй Аглуу хоёр зодсон. Өө шөөш. Чи 3 хоног гадаа хэвтэх юм бол хөдөж өгөх юм байгаа шүү дээ. Юу яриад байгаа юм чи? Ийм тайр хараа, ийм ачаагүй бодолтой хараа. Би хэзээ чамд гар хүрч ирсэн юм бэ? Өө за. Би бол та хоёрын тухай шал өөр бодолтой байдаг байхгүй юу? Биш гарлаа. Найз туслаас найз чи энэ дээр асуудалтай би чи байцаагчтай уулзаад өгөх. Хэн гэж байцаагч? Батуул гэж байцаагч. Асуудал баг таны шүү дээ. За нэг хөршин хэдийн өргөлээс чи хүн ирэхдээ бол болцоогоор хэдийн өргөл найздаа зээлээ чи хэдийн хамаагүй чи болцоогоор би та хоёрыг ингэж боддог байхгүй. Нэг нэгийнхээ нэрийг хэлж болохгүй ойлгож байна уу? Яг авгай нартаа муу нэр зүү шүү дээ. Харин тийм юм. Би бол авгай дээр ороод ингэж. Манай ингэж сумья нэр дэндүү богинохон настай байж тээ. Манай авгай шууд хайлаад урсаа шална дээ. Би бол ингэж бид хоёрын нэрийг барихгүй байгаа шүү дээ. За хөөш. За тэр яах вэ? Дор дараа нэг арга болоод худлаа ярьцгаач. Би байхгүй ш. Сэлэнгэ явах юм уу? Багануур явах юм уу? Сэлэнгээ. За Сэлэнгэд нэг бут руу чулуу шийдэхэд 5 6 жол гарч ийн заа. Дайвартай юм байна. Өгш. Танайх чинь толгойд. Тий толгойд. Чи юунаас юм ингэдүү бид хоёр чамайг дайраад аваа. Чи 22-ын төвчөн дээр зогсож заа. 22-ын төвчөн дээр үү? Яг үнэ. Манай гэрийн гадаа 12 цаг заа. Манайд шууд хүрээд. Хоёр би чамайг аваад хоёр бензин аваад баг. Тэгээ. За юу. За хурж ш. Дулаан хоцоор. Авнаа. Хараахан бол Ардуу би яг юу гэх юм бэ? Би чамайг миний найз богино настай байж байгаа юм үү? Бүгдийг ирсэн үү? Ямар гоё. Очихсан. Долинхоор ирж юу? Тийм гоё залуу болцсон байна уу? Яа, харахсан. Аа. Хэдийг нийлж байгаа юм? Баахгүй юу? Яасан бэ мөн? Яа, нэр. Яасан бэ? Ээж аваа би хаач зүгээр үү? Үгүй ээж аваа зүгээр үү? Үгүй чи яасан бэ хэлэлтэй? Манай ангийн Цэрээ дааж богинохон настай байж. Өрсөлчтэй шүү. Аглуу манай ангийн Цэрээ уугчээ. Ол даажсан байж. За ингээд суруу. Би үргэлж болох нь. Хоглоо болно. За шүү цаа чи өөрөө хэлээ. Хоош. За юу Яа. Яг ч өгш. За шүү за бүх юм бэлэн заяа. Машин тэрэг бэлэн. Хамгийн гол нь хулаа олсон уу? Буусан асуудал болсон. Би үргэлж энэ хавь явцаа. Хэн чамайг хүргэнэ гэж хэлсэн юм? Баалгүй. Үгүй юм биш чимтэй шилтэй юм. Наа чи үргэх гээд ой мод руу ороход би цонхны хоол болно шүү дээ. Наа чи. Оо. Нутгийн улсуудаар үргэлээ. Бид нар орлоонцоо буудан заа юу. За. Би буух юм уу? Би наа чи сэргэх гээд ойлгож байна уу? Яа. Ойлгосон. За, хамгийн гол асуудал өөрсдөө хоолндоо. Тэгээ замынхаа юмнуудыг авна шүү. Хөөш. Мэдээж аанд явж байгаа юм чи ганц юмтай л юм үстэй. Гайгүй авчих шүү дээ. Хөөш. Ганц хараа л аваач. Чи хараа найдаад. Хангаа тэмдэглээ таслын хараа авчи. Тэгээд хөөш. Хамгийн гол нь шүү дээ. За, бүх асуудлыг чи том болгон. За. Авгайтай юу гэж хэлэх гэж байна? Ангиалда хямдраас сэргийлэх хэлчихгүй. Авгай чи итгэнэ гэж бодож байна даа. Итгэнэ үү? Чи бид хоёрыг нийлээд анд явлаа гэж бодох юм бол авгайг чинь нүдэнд цаана гурван эмэгтэй чон харагддаг юм шүү. Хөөш. Наа чин ан биш, амралтын газар болж харагдсан юм шүү авгайд чинь. Аа, эмэгтэй хүн ч юм уу? Яах юм бэ? Тэрийг ингэж юм уу? Зупаар чи яв. Ээ, намайг аваа юм гэснээр аваа явдаа. Тэгээ юу юм би эмэгтэй юу юм? Хүн чон гэж чаав идэх юм. Би тэгээ юу гэх юм бэ? Өөрөө аргалаа юу. Авгайнаас чи итгэхгүй шүү дээ мэдэв. Чи өөрөө сэдэв, өөрөө боо. Би нэг арга болсон. Би бол ингэ би шууд ажлаа тараад гэр лүүгээ явж ирсэн. Гэр лүүгээ явахад яг орцны хаалгыг татаад хонхыг дарах гэдэг. Та нараас архиа усаар байна. Нэг Хүмүүс тохиромжтой байсан. Би архи уухгүй. Яаж нөгөө чи намайг архи уулгаа таслаад ирүүлвэл гурав хоног байж таа. Ингээд аваад ирчих яах вэ? Болно ёстой. Чи хүнийг тэгээ 3 хоног эрүүжүүлээд байгаа юм биш. Хөөш, архи уугаараа миний нэрийг барьдаг юм биш. Чи ямар муу, би хэзээ чамтай архи уусан. Зүгээр тэгэл хэлчихв. Би нэг насандаа чамтай архи ууж санахгүй юм байна заяа. Би нэг арга олсон. Би ингээд дэлгүүр явсан. Юу бэ? Хэдэн төгрөг байна уу? Байна. Гэхдээ та нар шиг хүмүүс хүмүүжлгүй новшиг царайтай юм өгөхгүй. Ээж аваагаа эцэм шүн сүрхий ууж байдаг юм чи. Манай ангийнхан гэрт очих гинэ. Яаж очихгүй байх вэ тий? Очихгүй гэж яах вэ? 40 мянган цаас очих. Чи ном уншуулаарай гээд хэдэн цаас өгч. Чи юу яриад байгаа юм бэ? Хүнээс мөнгө харамлаад байгаа юм уу? Энэ сургуулийн байгаа шүү дээ. Баярлалаа шүү. Би найз заяа. Юу, өглөө өөрөөр л орж ирэх байх. Шөнөжингөө төлөө ирэх гэсэн шүү заа. Чи ямар вогоон төмс барих чи өөр шиг чинь. Чи юу гэж байгаа юм бэ чи? Төмсөн дуусахгүй л хаяг гэх юм уу би? Би явах гээд байна. Чи хаашаа явдیں? Манай ангийн сүм яа. Юу? Надад бас нэг юм. Чи сонсогдохоор сайн ярилтаа чи ойлгож. Би явах гээд байна бас. Хаашаа? Хаашаа явах вэ? Би сая ээжинд очиод ирлээ. Ээж аавыг чи хоёрыг харагддаггүй яаж суусан гэж. Ээж аавын өвлийн ид чинь наашаа гарсан байдаг. Юу өвлийн идш вэ чи? Хавар болж чи ямар юмны өвлийн идш вэ юм бэ? Ер нь мадаа босвол хавар иднэ үү, 100 иднэ үү ер нь яадаг юм? Би чинь дахиад гарсан байна. Өдөн ярьж. Одоо юу? Тийм байна. Тийм. Наашаа яваад байна мэдэв нөгөө ээж. Я чи 52 5 гэдэггүй. Тийм. Баларсан байж тэрэн дээр. Яасан? Нөгөө мөн машины чинь хороо цод мушгир болсон байж. Тэгээд засч ирж болдгоо юм уу? Чи мэдэхгүй хороо та нүдийг мэдэхгүй гүйцэн дээр нь байж л. Тэр чи би чирж ирэхгүй бол болохгүй ойлгож байна уу? Тэгвэл ойрхон юм биш. Ямар ч гэсэн эртхэн ирж юм биш. Чи ойрхон би үргээгээд юм гарахгүй нь. Юу үргээх гээд байгаа юм бэ чи? Юу үргээх гээд байгаа юм? Тэгээ гүйцэн дээр нь ороо багц сүү тосон дээр нь шувуу болтол суух юм шүү. Тэрэнд чи сүрдэгнээд байх яа. Чи тэр хоосон. Юу хоос гэж хамгийн сүүлд гарах юм байна. Гэрээ сайн түгжээрэй. Чи тэр гэр эзгүй боллоо шүү дээ одоо. Танай энэ хажуудын төөр орсон чинь хаалттай байхаар нь чинь ороод ирлээ. Яа, за хөө минь ажил төрлөн дангүй. Сайн сайн. Яа, за одноо минь тэр нуруу бөөрний юм авчирж өгнө гэсэн чинь та нар чинь сураггүй алга болох болсон юм аа нэр. Яана ээж нөгөө ойрчид өгч гэсэн чинь ажлын зав болохгүй байсаар байгаад. Ажилтай аль гэрт ирэхээр гэртээ байцгаах болсон та нар чинь яасан муу хоос ээж. Ээж чинь яасан гэсэн бэ? Юу ээж? Наа өвлий чи идэж. Хаач тэр 7 Яагаад байгаа юм бэ чи хүн чичээ байгаа юм чи? Яагаад байгаа юм бэ чи? Юу ярьж ирсэн бэ? Оо, яагаад араас ороод ирэх юм бэ? Ээж өвлийн чи ирж байгааг мэдэхгүй юм шүү дээ. Ээж яаж мэдэх юм бэ? Ээж намайг очиход думаагаатай уулзахад думаа гохор орсон байсан. Юу? Ээж юм. Тэр думаа чинь бурхан болоод 3 сар болж байна хүү минь. Думаагаа орсон юм байлгүй дээ. Аа хөдөөнөөс ярьж байна. Эдээс наашаа явсан дам. Аав чинь гэртээ байгаа. Юугаа яриад байгаа юм бэ? Та нарыг асуугаад сүйд болж байна. Аа бид хоёрыг байхад хөдөнс ярьсан. Ичээ. Та миний ээж мөн үү? Юу байна юу яа тийм бэ? Тэгээд манай ээж ирж байгаа юу? Юу яриад байгаа юм бэ чи? Яагаад байгаа юм бэ? Манай ээж хөдөөнөөс гарсан биз дээ. Манай ээж ирж байгаа юу наашаа? Хөдөөнөөс гарч байгаа юм. Ирсэн. Тэгээд Юу юм бэ? 52-ын даваа дээр машины хороо бэмдрээ. Тэгсэн штэ одоо тэгсэн байхгүй нөгөө машин нөгөө оюутны машинаар ичээд хэдий гарсан чинь нөгөө бугаадгийн машин дотор нөгөө чи юм тэгсэн одоо нөгөө салбын машин аа авлаа. Унадаг машины дор жахын том иргэний хороо бэмлэрсэн. Тийм штэ хороохот эвдрээд байсан штэ одоо нам чи юу гараад байгаа юм бэ? Ичидээ нэг цай хийгээд чи ямар хэцүү юм бэ чи? Хараад зогс. Хараад зогс. Яа энэ худлаа ярих чи ямар нүгэртэй юм бэ чи? Яаж байгаа юм бэ? Хаачих гээд байгаа юм. Нөгөө хэдэн харж байгаа нийлээд архи уух нь чинь. Би найзуудтайгаа 2 3 хоног энэ ээж хүүгийн холбоо байхгүй шүү дээ. Хүн нэрмжээ мөрмөд хараа мэдэхгүй. Үнэнээ хэлээд явах. 52-ын даваа дээр машины хороо бий. За мэдэхгүй юу За. Үнэнээ яриад явж. Та яаж яваа ээж? Ээж. Өө чинь энэ зуун Би тэр 52-ын даваан дээр машин эвдэрсэн яг үнэн юм уу? Үнэн штэ үнэн. Би танд итгэж шүү мэдээ. Яг ичидээ итгээ. Цаад мó хорообонд хөөх юм нь гомдоо цаад мó тээврээд 22-ын товчон дээр хүлээгээд байгаа мөн найзаас устахгүй найз. Юу чи хүн шүү дээ. Би яаж мэдэх юм бэ юм бэ? Хөшөөнөр худлаа яриулаад чи яасан нүгэлтэй. За хэдэ гүмэн нааш. Та яаж бас нэг хэлэх юм байна. Өчигдөр манай бар буудаад Ус алдсан уу? Тэр ус алдах чи ямар аймар юм бэ? За тэр дээд манай тэр доодлын айлын хүмүүс жижиг нь бүр амар заяа үзүүлдэг. Хан таазны мөнгө, шохооны мөнгө өгөх гэж ичээгээс нь бурсан. Мөнгө гуйгаад салдаггүй дээ. Ичээд нэг 50 60 мянган төгрөг байвал болох гол юм л та. Чи одоо яаж байгаа би чи бодлоо яриад манай хэзээ дор айлтай уулзсан. Насаараа нэг давхад амьдарсан. Хүн худлаа ярьж ядж байхад битгий дээрээс нэмж худлаа яриад байв. Үнэнээ хэлээд явж болохгүй байна уу? За, чинь тоглож байгаа чинь. За. Чи надад яг үнэнээ яг сонсч. Өчигдөр нөгөө муу Бат чинь биш шүү дээ. Ангийнхаа хүүхдүүдтэй зодолдоод бүр хамар аймар болсон байна. Одоо яадаг юм байгаа нэг 50 60 мянган төгрөгөөр салбарын одоо янз. Цэрэг халагдах болчоо юу? Бат цэргээс хүрээд ирээ. Үгүй отгоо муу Отгоо цэцэрлэг тариг уугаад хүнтэй зодолдоо. Энэ хоёр гурван хүн алхмын газар худлаа ярьж байгаа юм аа. Чи надад Надад мөнгө төгрөг хэрэгтэй бол наад чинь 20 мянган заас байгаа. Чи мөнгө төгрөг байнга гуйгаад. Би наад ил нэг өгнө, нууц нэг өгнө. Яасан? За чи надад тэтгэврийнхаа мөнгийг буухаараа хүүдээ бариад ир. За чи надад Өгөхөөр болсон бол та нар зөндөө л өгөх. Одноо. За чи тэр маягийн төрсөн өдрийг тэмдэглээ манайхан бааранд булаавч штэ одноо. Өнөөдөр чинь Цэрмагийн төрсөн өдөр шүү дээ. Тэр нөгөө манайхны нэрийг гэрт нь очих байсан чинь найз нь бол анхнаасаа очихгүй гэж бодож исэн л та. Тэгсэн чинь гэрээс нь уцтай гэнэт юм болчихоо. Одоо ангийнхандаа хэлээд. Та ингэж нэг хүүхэд өнгөрцөн байгааг мэдэж байна уу? Тэгээ та бомбодж байна гэж. Үгүй би ингэж бодсон байна. Одноогийн сайн найз нь болохоор бас гэнэт юм болчих болов жоохон дасгаж байгаад. Аа тэгээ бомбоцоор дасаад юм. Хэд жоохон бомбоцож байгаа. Та нар хүнд эмгэнүүл эмнэсэн шиг эмгэн суудаг. Хэд хэдээр нээж байгаа мэдчих юм уу? 22 мянгаар нээж байгаа. Чи яагаад чи яагаад? Чи нөхрийнхөө хувийг өгдөг юм байна. За би явлаа. Шөнөжингөө төрөл ажиллах дуцаар яг 80 чамд үлдээе чи. Би одоо нэг юм. Байна. Ой, Цэрмаа ирээ. Гараа явцсан гэж хэл. Гараа явцсан танаар. Би одоо юу болоод байна? Оо чи миний. Болов. Таашаа хүрээсэн. Болоосаа. Яава. Болоосаа. За явъя. Суу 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 суу. Чи Яах нь вэ? Яг гарах гэсэн чинь хаваа. Хаацгаа салгаад болдгоо. Тэгэхээр би хэлэхгүй болж чадаад. Миний найз аглаа богинохон настай байж хэлчихгүй. Яаж Гэхдээ би чамайг үхүүлээгүй. Өнөө маргаашгүй хоногоо хүлээж байгаа би юм байгаа. Би сална гэсэн байхгүй юу? Тэгсэн чинь үзэн харъя дагаад ирсэн. Би чамд хэлээ битээ барь. Би доо хамаад Чи одоо өөрийгөө олохгүй гэж одоо юу? Үгүй өстө дөрвөн давхар орхиод өөрөө дээшээс пижүүл зугтдаг байж нөгөөд чинь.